Улсын айцхан төвсийн шуурхайстабаас анхааруулж Дэлхийн зүүн олон улсын байгууллага Монгол улс дахь коронавирус халдварын тархалтын сөрөг нөлөөнд өртсөн эмзэг бүлгийн өрхүүдийн амжиргаа сэргээх их хүүхдийн эрүүл мэнд ариун цэврийн байгууламжийн дэд төслүүдийг 23 иргэний нийгмийн байгууллагатай хамтран 1400 арлын өрхийг дэмжиж ажиллалаа. Коронавирус халдварын тархалтын хариу аргамж авах эрүүл мэндийн үйлчлэгээний чадвархийг нэмэгдүүлэх эмнэлгийн хяналтанд байгаа иргэдийн эрүүл мэндэд үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах урьдчилан сэргийлэхэд шаардлагатай эмнэлгийн хэрэгслээр хангахад 127 тэрбум төгрөг буюу 382 мянган еврогийн эмнэлгийн ор тоногдох хөрөмжийн худалдан авч эрүүл мэндийн яамд хандивлэн өгснөөр 21 аймаг 7 дүүргийн эмнэлгүүдийн эрчим дэмжлэгээний тасагт хэвтэн эмчлүүлэгч өвчтнүүдэд хүрч үйлчилж байна. За 2021 онд Европын холбооноос санхүүжигдэн Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллага хэрэгжүүлж байгаа хамтдаа даван туулын төслийн өрхийн амжиргаа дэмжигчдэд бүрэлдэхүүнд манай байгууллага оролцоод явж байна. За үүний хүрээнд нийт 500 өрхтөөр 4 төрлийн ус байгууллага оролцсон өрхийн амжиргаа хэрхэн нэмэгдүүлэх вэ? Бизнесийн сургалтаас эхлээд хөрөнгө санхүүгийн дэмжлэг туслалцаа үзүүлэн бойжуулах замаар бид нар 500 өрхтөгөө нийтдээ толж ажиллалаа. 471 өрх бизнесийн анхны шатны тоног төхөөрөмж хүлээн авч чадваржуулах сургалтуудад хамрагдсан бол 16 бичил төслийг 8 иргэний нийгмийн байгууллага хэрэгжүүлж 170 өрх шууд үр шим хүртэж өрхийн үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийг хүлээн авснаар хамтдаа даван туулын төсөл амжилттай хэрэгжлээ. Ковидын сөрөг нөлөөнд өртсөн өрхүүдийн амжиргааг сэргээх зорилт нэгийн хүрээнд 481 өрх хамрагдан бизнесийн анхан шатны мэдлэг нэмэгдүүлэх сургалт болон техникийн ур чадварын сургалтуудад хамрагдсан. Энэ дэд төслийг орон нутгийн 4 иргэний нийгмийн байгууллага сонгогдсон хэрэгжүүлв. Манайх чинь болохоор сургалтандаа манай хүмүүс чинь 3 сарын 16, 17, 18 3 өдрийн сургалтын тэнхмийн сургалтын 1 өдөр, дадлагын сургалт 2 өдөр авсан. За тэгээд манай хүмүүс одоо ингэж хийгээд сурж байна да. Ийм хүү дээр өрх бизнесийн тоног төхөөрөмж авч өрхийн бизнесээ сэргээж шинээр эхлүүлэн амжилттай ажиллаж байна. Тэгээ манай өрхийн бүлгийн гишүүд босохоор ерөөс бүгдээр одоо хүлэмжний аж ахуй эрхлэх зорилготой ирээдүйд өрхийн орлогыг нэмэгдүүлэхээр л одоо зорж бүлгийн зохион байгуулалтанд орсон 8 эмэгтэй байна. Тэгээ бид бүгд болохоор төсөлд хамрагдсанаар шаардлагатай бүтээ материалуудыг бас авсан байгаа санхүүжилтээр хамтдаа туулын төсөлд хамрагдсан манай гишүүд их баяртай байгаа. Яагаад гэвэл бас өрхийн амжиргаа нэмэгдүүлэх, өрхийн орлогыг нэмэгдүүлэх боломж нь бүрдсэн байгаа учраас маш их баяртай байгаа. Мөн өрхийн амжиргаа дэмжих, ковидын сөрөг нөлөөллийг бууруулах зорилгоор 8 иргэний нийгмийн байгууллагын сонгон 16 бичил төслийг амжилттай хэрэгжүүлсэн. Үүний үр дүнд 170 өрх төслөөс үр шим хүртэж өрхийн бизнесээ дэмжих тоног төхөөрөмж хүлээн авч чадваржуулах сургалтуудад хамрагдан цалин орлоготой болж өрхийн орлогоо нэмэгдүүлж байна. Энэ COVID-19 үед захиалга багасаад Европын холбооноос санхүүжүүлсэн тамтаа даван туулын төсөлд хамрагдаж градустай хөрөө авсаа. Энэхүү төсөлд хамрагдсанаар өрхийн амжиргаа маань ихтэй ээлж, үр хүүхдийн боловсрол, эрүүл мэнд ирээдүйд маш хэрэгтэй, хэрэгцээтэй хөрөнгө оруулалт болсон. Бид нарын ижил олон өрхүүд хамрагдаж байгаа. Энэ олон өрхөд дэмжлэг үзүүлсэн Европын холбоонд талархаж байгаагаа илэрхийлье энэ төсөлд. Дэлхийн зүгийн төслүүдээр хамтран хэрэгжүүлэгчээр орсноороо манай байгууллага бол 10 айлын үр шим хүртээгээд 10 айл бас дундаж одоо 5 амбултэйгээд 50 хүнийг ингээд үр шим хүртээгээд ингээд бас манай хүмүүс өөртөөхөө одоо захиалга аваад ингээд олог олох боломжтойгоор ингээд ажиллаж байна. Энэ бас энэ 10 айл бас хөдөлмөрийн бэхжилттэй бас тулгуур ихтний бэхжилттэй хүмүүс байгаа. Манай хүмүүс бас одоо нийгэмших хөдөлмөрийн бэхжилттэй гэсэн бид нар хийж чаддгийг шүүгдгийг бас харуулсан бодит одоо төсөл боллоо гэж би үзэж байна. Зорилт 2 буюу их хүүхдийн эрүүл мэндийг дэмжих, баг насны хүүхдийг жингийн алдагдлаас сэргийлэх, зөв хооллолтын дадалд сургах чиглэлээр 750 их асран хамгаалагч нарт эрүүл мэндийн сургалтууд явуулах
хүнсний болон ариун цэврийн шууд тусламжуудыг олгосон бөгөөд энэ үйл ажиллагааг орон нутгийн 10 иргэний нийгмийн байгууллага 80 сайн дурын идэвхтэнтэй хамтран хэрэгжүүлв. Тэд эрүүл мэндийн сургалтуудад хамрагдан сургагч болж, цахим сургалтын хөтлөн явуулж, олон нийтийн ажлыг зохион байгуулах ажлуудыг гардан хэрэгжүүлснээр тус иргэний нийгмийн байгууллага болон сайн дурын идэвхтнүүд олон талаар чадваржиж байгаа төдийгүй орон нутгтаа илүү танигдж байна. За, намайг Алтан Цэцэг гэдэг. Бид хамтдаа даван туулын төслийн хамтран ажиллагч иргэний нийгмийн байгууллагын одоо тэргүүн байна. Бид одоо манай зорилт 75 өрхийн нэг болох Ахмаралын герт ирсэн байна. Мөн төслийн үр шим хүртэгч 18 өрх шинэ эко жорлон, 75 өрх шинэ кабинтай болж, 25 өрхийн жорлонг засан сайжруулах ажил хийгдсэнээр олон өрх айл эрүүл амьдрах нөхцөл бүрдлээ. Намайг Ахмарал гэдэг, 28 настай. Нөхөр маань нас бараад жил өнгөрч байна. Одоогийн байдлаар би 6 хүүхдээ хараад гэртээ суудаг өрх толгойлсон эмэгтэй. Ямар нэгэн ажилгүй. Энэхүү хөтөлбөрт хамрагдаад жилийн хугацаа өнгөрч байна. Энэ хугацаанд олон төрлийн хоол хийж сурлаа. Коронавирус салбарын тархалтыг бууруулах, урчлын сэргийлэхэд дэмжлэг үзүүлэх зорилт гурвын хүрээнд тусгай стандартын 370 эмнэлгийн ор бусад тоног төхөөрөмжийг худалдан авч эрүүл мэндийн яамд хүлээлгэн өгснөөр эрүүл мэндийн үйлчлэгээний чадвархийг нэмэгдүүлж байна. За, манай эмнэлэг өмнө нь эрчим тэмчилгээндээ ингийн зүгээр дэр өндөрлөлтөг тийм ортой байсан бол Европын холбооноос тусламжаар 2021 оны 2 сард 10 ширхэг эмнэлгийн функционал олон үйлдэлтэй ор ирсэн нь эмчилгээ үйлчилгээ явуулах хасарга хийхэд маш их тустай зүйл болсон. Ингээд энэ манд сая ковидын үеэр олон өвчнүүдийн амьнасыг аврах хасар сувлахад их тустай болсон. Манайх 10 орон эрчим тэмчилгээ яаралтай тусламж хөнгөвчлөх тасгуудтай ингээд байрлуулсан байгаа. Одоо нийт эмч эмнэлгийн ажилчдынхаа өмнөс Европны холбоо болон дэлхийн зүүн байгууллагынхаа үүсдэг баярлсан талархсан илэрхийлээ. Дэлхийн зэн олон улсын байгууллага Монгол улс дахь коронавирус халдварын тархалтын сөрөг нөлөөллийн эсрэг хийсэн хамтдаа таван туулын төсөл амжилт тайграгжиж олон өрх, гэр бүлүүд, хүүхэд багчуудад гэрэл гэгээг өгсөн гэдэгт бид итгэлтэй байна.